Жил болгон 6 сарын 15-ны өдөр энэ хөшөөнд хүндэтгэл үзүүлж цэцэг өргөдөг ийм уламжлал тогтцсон. Энэ бол маш сайхан уламжлал. Халуун элгэн нутаг дууг монголчууд бол бүгдээрээ л босоо дуулах дээр бүгд төрийн дууллалын дараагаар л дуулахд болсон. Тэгээд өнөөдөр хэрвээ одоо манай амц нүүн байсан бол 90 насыг зоогөлж явах байсан. Ийм өдөр тохиож ийн өнөөдөр энэ олон цугалсан хүмүүсийг хараад бол сэтгэл хөдлөж ийн ялангуяа тэр үед аавтай маань яг хамт ажиллаж байсан одоо яг удирдлагын доор нь энэ оркестрт байсан хөгжимчдээс бол хүмүүс ирсэн байна. Эднийг харахаар үнэхээр миний баг нас бол бодогдож байна. Үнэхээр одоо яг бидний одоо энэ хажуу талд байгаа баруун талд байх энэ жижигхэн байшин улсын симфон найр хөгжмийн байсан. Тэгээ тэнд одоо миний баг нас тэгэл энэ хүмүүсийн нүрийг харж тэ энэ хүмүүсийн хөгжмөлтийг харж өсчээсэн тэр дуртатгал маань их сайхан санагдчихээн. Нэг өдөр л бадра ажилласаа их орой харьсан нэлээ оройхон 10 мар болж байхад яга оройтсан бэ гэсэн чинь би нэг шин дуу хийчихэд ирлээ гэдэг чинь юун дээр намсраа нэг киноны хөгжим хийж байгаа гинэ. Тэгээд тэрний нэг үг хэрэгтэй болоод намайг дуудаад энэ улсын филармон хөгжмийн холбоо хоёр чинь нэг байранд байсан шүү дээ. Одоо энэ байсан уу? Тэгээ ачаа соёлоо хамт тараа тэр кино үйлдвэр дээр очсон юм уу та? Киноны дүрсийг үзээ тэр төмний нэг гэж киноны дүрсийг үзлээ. Тэгсэн чи ерөөсөө үг аяндаа ороод ирлээ. Би нэг 20 минутын дотор үгээ бичээд намсраад өгчхөөд ирлээ гэдэг. Тэгээд оройхон нэлээн 12 мөр баха. Нэлээн орой уусан хойно намсраж байгаа утастад оо ая ерөөсөө орчлоо гэ. Тэгээд л одоо 20-30 минутын дотор нэг нь 20 минут, нэг нь 30 минут нь л баг ингээ энэ дууд ийм амархан бүтсэн.